За, танд 60 телевизээр дамжуулаад сэтгэлийн бэлэг ирснийг нь уламжлалъя. Ирч буй ирээдүй тань итгэл сэтгэлээр дүүрэн байж, золгож буй амьдрал тань зол жаргалаар дүүрэн байгээ. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босго өндөр амжилт руу үргэлж тэмүүлж яваарай эгч минь гээд. За, өнөөдөр Улаанбаатар төмөр замын 74 жилийн баярын мэндийг хүргье. Та минь эрүүл их урт удаан наслаарай. Тандаа баярын мэндийг дахин дахин хүргье гээд. За, таны ах Никитийн үр хүүхдүүдээс нь сэтгэлийн бэлэг уламжилж байна. Дүү нартаа баярлалаа. Эрүүл их сайн сайхан бүхнийг хүсье. Та хэд ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Өнөөдөр бас баярын өдөр сэтгэлийн бэлэг авна гэж бодож байв. Үгүй, гэнэтийн байлаа энэ бэлэг. Ёстой санаанд ороогүй. Гэнэтийн байлаа. Баярлалаа дүү нартаа тий. Тий. За, та залуудаа ямар ажил хийж байваа? Хэдэн жил энэ Улаанбаатар төмөр замд ажилласан? Би Улаанбаатар төмөр зүйд 36 жил ажилласан. Ер нь Улаанбаатар төмөр зүйн зүтгүүрийн депод ажилласан. Дандаа нийтгэр сайхан ажилласан залуучуудтай ажиллаж байсан. Зүтгүүрийн депогийн залуучууд ажилчдаа энэ өдрийн баярын мэнд хүргье. Тий. Мөн энд төмөр замд ажиллаж байгаа өөрийн үр хүүхдүүд хамт ажиллаж байсан найз нөхөд ах дүү нартаа бас эрүүл мэнд сайн сайхан бүхнийг хүсье. Тий. За, бас Никит ахын үр хүүхдүүдэд хандаад. Тийм. Одоо миний төрсөн ахын хүүхдүүд одоо ингээд надад ингээд гэнэтийн бэлэг бол гэнэтийн байлаа бүр аягүй эвгүй байдаг юм байна. Тэгээ баярлалаа дүү нартай эрүүл мэнд сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тий. За. За, баярлалаа, та баяраа сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. За, та бүхэн ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ Тунамлаг Гарден цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.